За сайн байцгаана уу эрх мэндэд үзэгчдээ та бүхэндээ амралтын өдрийн мэндийг хүргэе. За манай нэвтрүүлэг маань ихэвчлэн ням гарагт явагддаг боловч энэ удаад бас бям гарагийн Монголын оройн 9 цагаас та бүхэндээ бэлэн болоод хүрэх гэж байна. За тэгээд өнөөдөр та бүхэн сая танилцуулгаас харсан баг харж амжаагүй яг одоо орж ирж байгаа бол дахиад танилцуулъя. За би өөрөө танилцуулах шаардлагагүй та миний доор урсж байгаа үгэн текстийг хараад бол ерөнхийдөө ойлгож байгаа. Морин хуур хөгжмийг олон улсад буюу Австри улсад бакалаврын түвшинд суралцах боломжийг бий болгосон нэг Монгол залуу одоо өнөөдөр маань нэвтрүүлэхэд оролцохоор бэлэн болсон байна. За тэгээ нэмэлт дэлгэрэнгүй тайлбарыг болон илүү мэрэгжлийн талын тайлбаруудыг түүнээс бас өөрөөс нь сонсох болно. За тэгээ түүнийг бас судалж байх явцтай манай төслийнхэн түүний хийсэн бүтээлүүдийг болон түүний одоо онлайнд байсан нэвтрүүлэхэд оролцож байгаа хэсгүүд маш олон зүйлүүдийг олж өгсөн. Тэгээний явцтай бол маш их бахархах сэтгэл төрсөн, бараг нулимс цэлэлцэж маш их омогшиж байла. Тэг өнөөдөр ийм азтай завшаан тохиож түнтэй уулзах болцоо гарсан маш баяртай. Тэгэд хэрхэн үзэж та бүхэн ч гэсэн бас өнөөдөр яг надтай адилхан зүйлийг мэдрэх баха. Яагаад гэвэл бид нэрээ одоо онлайнаар ярилцах учраас. Тэг нэвтрүүлгийн маань даваа тал нь онлайнаар учраас та бүхэн өөрсдийнхөө бодсон асуухыг хүссэн зүйлийг асууж болно. Тэгээд манай нэвтрүүлгийн гол зорилго нь бол онлайнаар бие биенээсээ суралцах боломжтой болсон. Тэг өнөөдөр бүгдөө санджааж аваас суралццгаая. Тэгээд түүнтэй хамт ярилцъя хэмээн түүнийг өрсөн байгаа. Ингээд одоо бүгдээ санджааж авъя хүлээн авъя. Зя сайн байна уу? За сайн байна уу та. Зя өнөөдөр энэ алтан цагийг бас бид нарт зориулж гаргасан маш их баярлаа. Тэгээд нэвтрүүлгийг эхлэхээс өмнө маш түрүүнд хамгийн түрүүнд баярлаа гэж хэлмээр байна. За баярлалаа. За та бүхэн ч гэсэн баярлалаа. За тэгээд өнөөдөр бас амралтын өдөр тийм ээ, хагас өдөр. За тэгээд Цэнгэр дэлгэцийнхаа өмнө одоо бас сууж байгаас монголчууд, монгол хүмүүс бас одоо лайваар одоо фэйсбүүкээр бичлэг үзэж байгаа тийм ээ. Нийт монголчуудтай бас өнөөдрийн мэндийг хүргэе. За Австралийн Венатаас мэдчилж байна. Тэгээд бас тана хамт олон бас намайг урьж оролцуулж байгаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ миний хувьд бол айгүй сэтгэл өндөр байна. Түрүүнээс шат очоод огтлаа суугаад байла. За, бидэртээ өөрийгөө гоё танилцуулаад хизээ бас Австрид очив. Анх ягаад морин уур тоглох болов? Өнөөдөр гэхэд нийтдээ хэдэн жил морин уурыг бас суралцсан байна гэх талаараа дэлгэрэнгүй сайхан ярилцал. За, анх бол 2012 оны сүүлээр одоо Австрид анх одоо хөл тавьж байла. За ерөнхийдөө анх бол Вени одоо Австри Венийг сургуульд хөгжим судлалын хөгжмийн шинжлэх ухаан гэсэн мэрэгчлэр одоо ирж байла. Тэгээд за морин уур хөгжмийг бол одоо яг 16 дахь жилдээ 17 дахь жилдээгээ залгаж байна. Тэгээд ерөнхийдөө бас амьдралынхаа ихэнх хугацаа яг одоогийн байдлаар бас ихэнх хугацааг бас хөгжмтэйгээ холбож тийм ээ, соёл урлагтай бас холбож одоо өтик хүрлээ. Хөгжим бүжгийн коллежийг одоо эсрүүлээд төгссөн тий. Тий, хөгжим бүжгийн коллеж төгссөн. Тий, 2010 онд морин уурч мэрэгчлэр төгссөн байна. Австри руу явахтаа болохоор тэмцээнд оролцоод австрид суралцах эрхийг авсан уу эсвэл яг яаж австрид руу явсан бэ? За, ерөнхийдөө 2007 оноос хойш анх яг Европт одоо аялын тоглолт айгүй хийж эхэлсэн л та өнөө гэх юм бол одоо нэг сургууль дээр сургуулаасаа амтэр тийм ээ одоо хамтлаг байгуулалаа тэгэл Европыг аялна одоо аялын тойрсо одоо тийм тоглолтууд аягүй хэцхан байгуулдаг байлаа. Тэгээд хамгийн их таалагдсан одоо улс бол гоёд Австри улс санагдсан. Яг тэгэд аялын тоглолт хийж явж байх үед аягүй их судалдаг байсан л та. За сургуулаа төгсөөд хаана ямар улсад ажиллах уу, ямар улсад сурах уу тийм ээ, ямар улсад амьдрал илүү тохиромжтой үү гэдгийг бол айгүй өртөө судалж байсан тийм учраас одоо яг Австри улсыг гэж одоо сонгосон сонголт маань бол одоо ийм учиртай. Би өөрийн бас нөгөө UBS Music-ээр орсон нэвтрүүлгийг ээжийнхээ бас яриаг үзсэн. Тэгээд тэр нэвтрүүлэгт орсон тэр зүйлээ бас хальт ингээ сонссон л та. Тэн дээрээс үзэж байхад болохоор бас Монголд бас байхдаа одоо гинэтл Австрид гарч ирчихэд байгаа юм биш. Монголд байхын л морин уур хөгжмөр бас их мундаг байсан. Шагнал тэмцээнд оролцож их олон янз шагнал авч ирсэн гэдэг олон хүмүүс хэлсэн байсан.
Тэгээ энэ талаараа хүн чинь өөрийгөө л магтаж одоо хэлэхгүй бол хүн гаднаас нь дүгнэлт хийд яг 100% хэлж чадахгүй шүү дээ. Таны хувьд бол одоо өөрийгөө хамгийн сайн мэдж байгаа хүн энэ өөрийгөө жоохон тэр талаараа танилцуулах юм бол тийм. Аха. За яг хоо миний хувьд хэм бол нэгдүгээрс өөрийгөө бас айгу магтаж дүгэлж ярих айгу дурггүй. Аль болох үйл хөдлөлөөрөө хүний үйл нь одоо хүнийг харуулдаг шүү дээ. Тэмээ үйл тэгээд найз нөхд нь одоо хүнийг дүгнэдэг гэдэг шүү дээ. Яг хоо Монголд байхдаа бол тэнцээ уралдаанд тасалдгүй оролцдог байлаа. За мөн бас бас амжилтуудыг бол гаргасан. Жишээлбэл одоо 2012 онд болсон одоо мэрэгжлийн ширэн цартаа морин хуур тоглоочдын одоо мэрэгжлийн хуурчдын оролдоонд одоо тэргуун байр эзэлж байлаа. Фэйсбүүк дээр одоо гаргасан одоо яг хөгжимчдийн одоо уралдаан конкурс юм байна гэх юм байна. Яг Монголд байхын л одоо ер нь бол үндэстэйхэн орлогийг одоо сурцчлах үйл ажиллагаа бол одоо аль дээрээс аль эртнээс л одоо эхэлсэн гэж хэлж байна. Тэгээ хастерт одоо очиад суралцаад тэгээд морин хуур гэдэг огт астерт байхгүй тэр хөгжим зэмсгийг Монголд одоо австрид яаж таниулва? Яаж энэ бүх зүйлийг эхлэхийг нь тав ба? Одоо би нөгөө таны хамгийн одоо гол маш чухал тэр ярих цагаас сэдвийг эхлүүлэх гээд байгаа хгүй. Ааха. За, морин уур хөгжмийн хувьд гэх юм бол одоо яг энэ асуултыг хариулахын тулд айгүй би хөгжмийн хоёрын хөгжил түүхийн тухай бас яг шаардлагатай болж байна л да яг айгүй тий товчгоо ярьчих тий. Тий морин уур хөгжмийн тухайд бол бас тийм одоо энэ маш олон жил одоо олон зууны төртөө хөгжсөн одоо энэ хийл блончил одоо сонгодог хөгжмийн хажууд бол бас хөгжим одоо хөгжлийн хөгжлийнхаа хувьд бол жоохон хоцрон гэж хэлж болно. Аа дууралтынхаа хувьд гэх юм бол яг нь зүгээр товчхондоо хэлэхэд маш гахалтай одоо аваа гүшиглүүлдэг хөгжим. Тэгээ тэр ч утгаараа бас европчууд айгуу хилдэг л дээ. Одоо ер нь морин уур сонссон өвч одоо хүмүүс тийм ээ европчууд хилдэг л дээ. Морин уурын аялгау дотор тийм ээ. Морин уур ихшгэлэхэд морин уураас одоо өвчмөс өвчм зэмсгээс гарч байгаа тэр ихшг дотор бол ерөнхийдөө бүхэл бүтэн ертөнцөд явж байна. Энэ бол гайхалтай. Тийм ээ. Энэ бол гайхалтай гэж би яг энэ үгийг бол айгуу олон хүмүүсээс сонсч байсан. Яг одоо зөвхөн одоо нэг хүн шиг морин уур одоо дуурчлаа гэхэд одоо бүхэл бүтэн состав хийлийн ч юм уу морин хийлийн состав дуурж байгаа юм шиг ерөнхийдөө хүлээж авч байгаа хүмүүс бол тэгж сонсдөг юм байлаа. Тэ одоо тийм үгийг бол би нэг ус удаа айгүй олон сонсч байсан. Тийм тэр ч утгаараа бас айгүй одоо европчуудаас айгүй сонин садан сонсгддаг байх гэж бодож байна. Тэгээд танаас сургуульд яаж энэ морин хуур хөгжмийг бакалаврын төвшөнд одоо энэ өөрсдийн сургуулийн системд яаж багтааж чадсан болоо? Энэ бол нэг удаагийн биш нэлээд удаан хөдөлмөрлсөн, хөдөлмөр байсан баг ойлгомжтой юм. Тийм. За энэ тухайд ярихад ерөнхийдөө 2015 онд миний би яг Франц Шуберттэй нэрмжт консерваторт одоо өөрөө оюутан болохоор одоо мастрын зэрэг хамгаалахаар илсэн. Одоо хөгжим судлал, одоо джаз хөгжим судлал, за давхар джаз дуулагч мөрөглөөр одоо суралцгаар одоо илсэн байгаа. Тэгээд манай сургуулийн захирал магистр адагтай Данила Эг гэж одоо одоо манай захирал байдаг. Тэгээд ерөнхийдөө би захиралтай танилцуулсан л да. За жишээ одоо анх танилцаалтай. За ямар учиртай юм бэ? Хаана ямар мөржил эзэмссэн? Ямар учиртай юм бэ гэж танилцуулгаа. За ийм морин уур хөгжим сурдаг, ингэдэг гэдэг гээд өөрийгөө танилцуулгаад надаас ерөнхийдөө энэ хөгжмийг одоо айгүйг сонирхсан. Тэгээд бас сонсож үзье. Надад нэг тоглож өгөөч гэсэн бас хүсэлтийг тавьсан л да надад. Тэгээд хүсэлтийн дагуу 16 оноос одоо 15 оны сүүлээр ерөнхийдөө бид хоёр уулзаад кафе ууж суунга ерөнхийдөө энэ хөгжмийн тухай за тэгээд Монгол улсын одоо соёл урлагийн тухай одоо Монгол улсын тухай бас бид хоёр тухайд ярилцчихсэн л тоо. Тэгээд манай захирлаас одоо
морь уур хөвчмийг анх сонсоод тийм ээ одоо төрсэн сэтгэлдээ одоо илэрхийлсэн тэр үг бол ерөөсөө тэр байсан. А ерөөсөө л морь уур хөвчм бол ерөөсөө миний энэ өнөөдрийг хүртэл сонсч ирсэн одоо хамгийн гайхалтай хамгийн их одоо сэтгэл төрүүлсэн гайхалтай хөвчм байна аа хөвчм зэмсэг байна гэж надад хэлжсэн. Тэгээд тухайд бол би айгүй их баярлж ирсэн л та. Тэгээд одоо энэ их үх одоо соёлын одоо тийм ээ үх түүх соёлтой одоо Монгол улсын нэгдүгээр эргэн болж төрсөндөө бас энэ хүү морь уур хөвчмийн зэмсгийг одоо эзэмсэж одоо суралцсандаа бас их айгүй их багтаж байла. Тийм тэгээд тэгэл ерөнхийдөө бас яг сургалтын системийн тухай ярилцсан одоо ярилцах болсон одоо шалтгаан бол яг тэр уулзалтаас л эхэлж ирсэн. Аа. Тэ. Аа. Тэгээд аа за таасан. Аа тэгээд одоо энэ тал дээр болохоор Монголын боловсролын одоо яамнаас ч юм уу Монгол талаас өөртөө тусалсан зүйлүүд бол байгаа юу? Эсвэл өөрөө нэг хөөцөлтөд явсан уу? Ер нь тусалсан хүмүүс бол байгаа юу гэж асуух гал. За яг эхний үчид бол энэ төслийг өөрөө төслийг бол ерөнхийдөө яг ганцаараа сууж байгаа ерөнхийдөө бүтэн жилийн хугацаанд боловсруулсан. Тэгээд яг мэдээж хэрэг Монголын талаас тосломж гэх юм бол одоо яг манай гэрийнхэн тийм ээ манай ээж бол миний ард байнга зогсож байсан. Тэгээд ерөөсөө надад одоо ямар юу одоо нэг шин төсөл боловсруулахад тийм ээ юуг анхаарах хэвээр одоо яг надад гол зөвлөж исэн бол манай ээж байсан гэж хэлмээр байна. Тийм яг хоо яг тэгэх гол гүйцэтгэх ажлыг бол өөрөө бүтэн жилийн хугацаанд хийж бэлэн болгосон. Бүгэлдэн одоо бакалаврын төвшний бүх нөгөө сургалтын системд орох хэвээр тэр хөтөлбөрүүдийг бас боловсруулах гэсэн үг юм шүү дээ. Марин уур хөгжмийн одоо. Тийм. Тийм. Тэгээд одоо ерөнхийдөө морь уур хөгжмийн одоо ерөнхийдөө сургалтын систем байна л та Монгол улсад тийм ээ. Одоо Монгол улсад гэхээр одоо дэлхийд ганцхан Монгол улсад дэлхийд ганц л одоо сургалтын систем байна шүү дээ. Монгол улсад л зөвхөн заагдчих байгаа. Аа тийм учраас одоо тэр Монгол улсад заагдчих байгаа одоо тэр сургалтын системийн одоо биднийг одоо суралцах хугацаанд бас бид нар ч бас тэр системээр боловсрсон хүмүүс шүү дээ. Монголд одоо заагдчих байгаа системээр. Аа тэгэхээр тэр системээс одоо бид нар учир дутагдaltaй тал нь юу вэ? Ямар зүйл дээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг зүйлийг илүү одоо барьж аваад тийм ээ. Юун дээр одоо анхаарах хэрэгтэй вэ? Юуг дутагдaltaй чанар байсан. Тэр одоо чанаруудтай нь одоо тэр зүйлээр нь илүү их боловсруулж, илүү их сайжруулж гэх юм уу тийм ээ. Тэгж боловсруулсан л та. Одоо бол Австрийн таны одоо суралцж байгаа тэр сургууль дээр бол энэ зөвшөөрөгдсөн, батлагдсан тийм ээ. Энэ хоёр сард батлагдсан байж байгаа тийм. Батлагдсан байж байгаа. Тийм. 17 оны 2 сард ерөнхийдөө аль биесээр батлагдаад бүх одоо сургалтын систем бэлэн болчихсон. За шинээр оюутан авахд одоо ямар одоо бүх одоо 1-с 4-р курс тийм ээ. Одоо бүх одоо семестр бүх семестрийнх нь одоо хичээлийн хөтөлбөр нь одоо бэлэн болчихсон байж байгаа. Ой ямар мондаг юм бэ? Бараг л ганцаараа гүсээрээ гал бараг. Миний ажлаар болоод өөр яг өөртөө чи адилхан мэрэгжлийн хүн танаа сургуульд байгаа юм хөгжмийн талын. Баахгүй. Ерөнхийдөө миний хувьд хэм бол яг сургуульдаа яг хамгийн анхны бөгөөд ганцхан монгол оюутан би. Миний би байгаа тийм сургуульдаа. Бид нар таны нэрээр Google дээр хайж үтсэн. Тэгээд хэрсэн чинь айгүйх нөгөө тоглолтын байрууд гараадах шиг байлээ. Нөгөө нэр нь орчихсан. Одоо жишээлбэл энэ тоглолт гэх юм тоглолтууд багш шиг байсан. Би тэгээд ойлгохдоо морин хоёр хөгчмийг бас тухайн тэдний тэр тоглолтууд дээрээ оруулж шинээр оруулж өгдөг бах тий. Морин хоёр хөгжим өмнө нь байгаагүй юм чинь одоо таныг өөрөө чинь тэр бүхэлдээ том тоглолтондоо багтаахын тулд одоо шинээр тань морин уур хөгжмийг оруулж ин гэсэн үг үү? Одоо би бол нөхөв хөгжмийн талын мэдлэг жоохон бага болохоор сайн наа суудаг юм магадгүй. Тэгвэл одоо ингээд том том хэмжээний ингээд симфони оркестрын тоглолтод боллоо гэж бодоход морин уур хөгжим бол тэр дотор угаасаа нөгөө гадныханд бол байхгүй байгаа шүү дээ. Морин уур хөгжмийг бол багтаагаагүй байгаа тийм уу заранд
өөрийн чинь оролцуулахын тулд тэд нэр одоо дахиж өөрт чинь зориулж ингэж өөрчилж гэн гэсэн үг эсвэл одоо өөрийн чинь багтаахын тулд морин уурыг багтаахын тулд За яг хөө тэр бол жишээлбэл тоглож байгаа зохиолоос бол шалтгаална л да. Жишээлбэл оркестртой тоглож байгаа нөхцөлд бол яг хөө манай нэг нэг сургалтын системийн бас нэг алдаан гэх юм уу те. Аа. Бас энийг ярих нь зөв ч юм уу буруу ч юм уу бас олон жил урлагдчихсан бас багш нарыгаа бас айгүй өгөөсгч байгаа юм шиг болчих واخ. Гэхдээ бас одоо үнэн л юм чинь те. Өнөөдрийн нөхцөл одоо үнэн л юм чинь үнээрэл байсан дээр байна. Аа манайханд одоо бас нэг сул тал үүсчихэд байна л да. Одоо сул тал нь сүултээ бүр алдаа болж үүсчихэд байна. Тэгэхээр энэ ямар ч утгатай гэхээр одоо манай үндэсний хөгжмийнхэн тийм ээ. За сонгодог хөгжмийн одоо суралцж байгаа хөгжимчд байлаа гэж бодоход одоо суралцагчд оюутнууд байлаа гэж бодоход одоо тухайн нотыг тийм ээ тухайн цохолыг яг тэр байгаа чигээр нь л тоглодог. Тэгэхээр манай үндэсний хөгжмийнхэн болохоор тэрийг өөрийнхөө одоо нэг хөгжимд эртээхэн болгож нотыг хөрвүүлж тоолдог хөхгүй. Энэ аягүй том алдаа. Тэгэхээр одоо нэг хөгжмийн дэвсгэр хөг гэж ярьдаг шүү дээ. Одоо жишээлбэл та нэг одоо дуу дуулъя гэж бодход тийм ээ. Одоо таны хоолонд тохироогүй дуу байлаа гэж бодъё л дээ. Тэгэхээр та өөрийнхөө хоолонд тохируулах гад одоо дээшлүүлж юм уу доошлуулдаг та тийм ээ. Одоо энгийнээр тайлбарлая. Тэгэхгүйгээр А тэр чинь одоо алдаа болчих жоох байхгүй яг мэрэгжлийн хөгжмийн одоо урлагт тийм ээ мэрэгжлийн хөгжмийн урлаг тэр нь алдаа болчих жоо. Яагаад тэгэхээр одоо та тэр өндөр одоо өндөр хоолоо шаардсан дуу байлаа гэж бодоход тэр хоолонд одоо хүртэл та өөрийгөө хөгжүүлнэ гэсэн утгатай байхгүй. Тэгэхээр одоо бид нар баян хөрүүлж тоглохоор аюу алдаатай болчихдог. Тэгэхээр яг хуу одоо төрөний асуулт руугаа эргэж харъя хэлдэг. Одоо ямар нэгэн оркестр одоо хамтарч тоглооч инглиш ингээч гэдэг одоо хүсэл тавилаа гэж бодоход ерөөсөө л нотол өгдөг. Энд бол ямар надад зориулаад одоо бичнэ гэсэн ойлголт бол байхгүй тий. Одоо тэрийг бол хэр чанартай тоглоно хэр одоо мундаг ур чадвартай тоглоно гэдэг нь надад шалтгаалж байна. Тэрнээс Аа за надад зориулна гэсэн ойлголт бол байхгүй тий. Ааха. Яа тэр тэгэхээр зохиолыг одоо би хэрхэн тоглож чинь хэр амлиулж байна гэдэг нь бол Одоо тэр надад зориулж гин үгүй юу гэвэл хамаагүй л дээ. Одоо миний хөгжмөнчний нүүн ур чадвар тэр тухайн зохиолыг хэр амжилуулж чадчихвэ гэдэг л шалтгаална гэсэн үг шүү дээ. Надад зориулна гэсэн юм бол байхгүй шүү дээ. Тэгээ энэ бол зөвхөн боломжлохгүй дээ. Ямар нэгэн зүйл надад санал болгож ирэв л дээ. Аа өөртөө ч юмс найзууд болон танилуд нэг салбар дээр байгаа адилхан морин урч залуучуудаас морин урч монголчуудаас өөр дэлхийн орнуудаар ингээд суралцаад Яг морин уур хөгжмийг тэр тухайн орондоо хүлэн зөвшөөрүүлж чадаад ингээд явж байгаа хүн ер нь мэдхүү байдаг болов. За яг ерөнхийдөө их орноос сурталчлаад үндэснийхээ урлагийг сурталчлаад тийм ээ гадны дотны орнуудад одоо ингээд гадныханд уран бүтээлээ төлөвлөлөө уран бүтээлээ тоглоод явж байгаа морин уурчууд уран бүтээлч зөндөө байна. Аа гэхдээ яг ингээд Яг одоо гадны их сургуулийн сургалтын системд одоо ингээд одоо юу гэдэг вэ? Одоо яг энэ тохиолдол бол яг анхны тохиолдол гэж хэлмээр байна л да тий. Тий одоо яг дэлхийдэр анхны тохиолдол гэж хэлмээр байна. Яг уу яг мэдээж найз нөхд байлгүй яг уу. Америкт байна, Австрал, одоо Европоор зөндөө морь урчд байна тий. Ааз, Европууд гэхэл ерөөсө тий. Найз нөхд бол зөндөө тань тий. За манай бас үзэгчдэд бол өөртөө бас амжилт хүссэн байна. За энэ нэвтрүүлэг маань шууд явж байгаа учраас би мэдээж унших нь зөв ясны хэрэг. Аа тэгээд Монгол их орон андууд гэсэн фейсбүүкээс амжилт гэсэн байна. Миний дүү мундаг дүүтэй амжилт хүсье. Бахархаж байна. Эрдэнэ билэг авар зэд. Үнэхээр мундаг хийн үний хийгээгүй зүрхэлдэггүй зүйлийг хамгийн анх санаачлан дэлхийн тавцанд үндэсний өв соёлоо дэлгэрүүлж сургалтанд нэвтрүүлсэнд нь гүн бахархаж талархаж байгаа хэлмээр байна. Бүх монголчуудын нэрийн өмнөөс Memory and travel гэнэ. За сайн байцгаана уу. Тэнгэрлэг хэмэртэй босоо монголчуудаа амжилт хүсье гэх мэтчлээ ингээд манайхан битсэн байна. За баярлалаа. Ямар гоё юм бэ те. Маш их хөдөлмөр байна. Амжилт хүсье. Төгөлдөр гамболд гэсэн байна. За гэх мэтчлээ үзэж байгаа хүмүүс манаас ингээд илгээсэн байна. За тэгээд нөгөө орон цаг өөр байгаа учраас магадгүй одоо нөгөө өөр оронд байгаа монголчууд манаас маргааш нөгөөдөр нөхөд үзчих боломжтой. Тэр олон аль болох олон хөгжимчд олон өөрийнхөө салбарын хүмүүсээс олоод үзээсэ, бивнээсээ урам аваасэ,
магадгүй нэрээ өөр газар шигсэнд болцоос нэгдэж улам сайхан болох ч юм бэл үү те. Бас дахин дахин баярлаа гэж хэлмээр байна бүр онцгойлон. Өө за танд ч гэсэн баярлалаа тийм. Би ээж чинь нэвтрүүлгээ сарсан. Их сайхан хүн байлаа. Тэгээд ээж чинь өөрөө чинь талаар ярихдаа өөрөөсөө морь өрд амар туртай байсан энэ төрөй ярьжсэн. Тэгээд ээж их нь оролцоо дэмжлэг маш их байсан баг. Энэ талаар бас ээж хань талаар ярил. Байлгүй яах вэ? Ээ манай ээж тий. Ээжийнхаа тухай гэвэл одоо би бол маш урт түүх бас ярихыг хүсдэг. Айгүй тий. Хүмүүс бурхан шүтдэг тийм үү? Өнөөдөр бурхан шүтдэг. За яах вэ? Бүгдээрээ биш л тий. Тодорхой байна. Хүмүүс бурхан шүтдэг. Бурхан шүтлэгтэй байдаг бол за миний бурхан бол миний ээж юм аа гэж би хэлмээр байна. Өнөөдөр бас сайн одоо үзээ сууж байгаа бох тийм ээ. Тийм би бол ямар нэгэн шашин шүтлэг бол байхгүй л тэ надаа. Ямар ч бас би өөрийнхөө зүн сон өөрийнхөө одоо шийдвэртэй болон хамгийн гол зүйл бол ээжийнхаа үгийг одоо ээжийнхаа сонсдог. Тийм миний ээж бол яг ээжийнхаа тухай бас товчхон ярьчих тийм ээ. Тийм миний ээж бол одоо урлагийн салбарт тийм ээ урлаг соёлын салбарт одоо яг л энэ би энэ амьдралаа зориулсан хүн байдаг. Одоо усад 26 жил, 27 жил одоо тасралтгүй урлаг соёлын төлөө урлаг соёлын хөгжлийн төлөө тийм ээ. Одоо өөрийнхөө хүч хөдөлмөр бүх залуунаас бүх амьдралаа зориулж авч байгаа хүн байдаг. За хамгийн анх бол одоо үйлдвэрчний эвлэн соёлын төв ордноос одоо гараагаа эхлээд за соёл урлагийн хороо, соёл урлагийн газар, соёл урлагийн яам тийм ээ, соёл урлагийн одоо стратегийн одоо бодлого хариуцсан одоо хилцсгээд одоо ерөнхийдөө соёлын яам хүртэл одоо яамд хүртэл одоо саяны хүртэл ажиллалаа л да. Тэгээ ийм л юм байдгийг 27 жил ганцаараа одоо үгүй ганцаараа ч байхгүй 27 жил урлаг соёлд одоо зүтгэж байгаа юм хүн байдаг. Тэгээд одоо яг миний намайг одоо хурцлж өгдөг надад одоо бас миний одоо оюун ухаан тархийг одоо яг одоо альва буруу зүйлд тийм ээ сатаарлгүй одоо буруу ухаалагт одоо тийм автуулгүй одоо миний тархийг эрүүл байлгаж өгдөг миний тархийг эрүүл одоо цэнгэлж өгдөг тийм ээ эрч хүч залуу хүний эрч хүч одоо тэр гоё сарал ухааны гоё цэнгэлж өгдөг юм бол миний ээж урмын үг байт юм аа гэж хэлмээр байна. Ээжтэйгээ хамгийн сэлт хэзээ тавлцсан бай? Яг нэг жил юм болсон. Жилийн өмнө Монголд олцсон аа тий. Тий, Монголд олцсон. Одоо нөөник сурт миний танилцуулган дээр явж ирсэн нэг хамгийн сүүлийн уран бүтээл гэж та оруулсан байсан шүү дээ тий. Одоо тэр клип маань бол Монголд хийгдсэн байгаа. Төв аймгийн нутаг дэвсгэр дээр хийгдсэн байгаа. Яг тэр ажлыг хийх гэж очиж л ээжтэйгээ уулзсан л та. Яг гоо ерөнхийдөө нэг 3-7 хоногийн хугацаа л болсон. Тэгээд ээжтэйгээ айгүй цог оногдл байсан. Тэгээд өрийгөө ажиллах айгүй их ажилтай байсан болохоор хөдөөч явж амжаагүй те. Гэртээ тэгээл үзэгдэхгүй байсаар агаал бутсан. Одоо ээж нь үзээ сууж байгаа хүүгээрээ болсон. Тэгээ бахархаж байгаа ганцхан бол ээж нь гэлгүй олон монголчууд өөрөө ч бахархаж байгаа. Тэгээд өнөөдөр нэвтрүүлгийг олон үзээсэ гэж бүр маш их хүсэж байна. Олон монголчууд бас ийм залуу байгаа шүү гэдгийг мэдээсэ гэж удаад өнөөдрийн нэвтрүүлэгт аваад оролцсон юм шүү. Тэгээд өөрөөс чинь бас зөндөө олон зүйл ярьмаар асуумаар байна. Тэгээд би бас нэг зүйлийг сонирхож асуумаар байна л да. Монгол дахад хөгжмөгийн сургууль дээр одоо сурч явах үедээ байсан тэр одоо нөө сургалтын систем одоо Австри 2 одоо шал өөр байгаа гэсэн шүү дээ. Тэгээд яг зөрөгтэй зүгээр өөрө хэлнийг гэвэл хөгжим мүжиг дээр морин хуур одоо энэ үндэсний урлагаа хөгжүүлэхин тал дээр манайч одоо Монгол дотрол ингээл байгаад байгаа шүү дээ тий. Юу нэг хэрэгтэй яг гадаад руу явдаг юмнууд одоо эхэлсэн л дээ. Таны хэв зүгээр андаарснаар сургалтын систем дээр байгаа алдаа ч юм уу эсвэл оноо ч юм уу хэрэгтлийг бас ярил. Бас оноог нь ярьж болно шүү дээ. Манай нэвтрүүлгийн өөрийнх нь Positive Mongolians гэж явдаг болохоор бас давуу позитив юм ширээ тий. Негатив зүйлийг ч ярих гэдэг. За яг онсон юм бол мэдээж маш их алдснасаа их тийм ээ. Яг алдсан ч яг баг зэргийн одоо өнөөдөр орчин цагт одоо юм болго ингэж хөгжиж байгаа нөхцөл тийм ээ. Хөгжмийн салбар ч гэсэн хөгжиж байгаа. Тэм учраас одоо
шинэ гарч байгаа утас ч гэсэн одоо жил болоод хоцрогдчихжээ шүү дээ. Тийм учраас систем болгон хүртэл одоо хүнийгээ дагаад хөгжиж явах хэрэгтэй тийм ээ. System зөв system чинь хүнийгээ хөгжүүлж байгаа учраас тэр хүнийгээ өшөө хөгжүүлэхийн тулд системээ үл одоо нэг сургалтын системээ өшөө хөгжүүлж өшөө болсронгуу жилийн жилд болсронгуу болох хэрэгтэй шүү дээ. Тэгжиж одоо нэг сургалтын системийн чанар гэдэг юм яригдана. Олон улсад зөвшөөрөгдөх чанар гэдэг юм яригддаг учраас тийм ээ. Яг гоо дотогтолтой чанар гэвэл бас байна байна. Яг энийг ярихаас өмнө алдартай чанарын жишээлүүд яриа л та. Хөгжмөжгийн коллеж бол дэлхийд анх удаа тийм ээ. Монголын одоо үндэсний хөгжмийг заадаг одоо мэрэгжлийн сургалттай сургууль. Одоо өнөөдөр баг 85 жилийн байгаа тэмдэглэж байна тийм ээ. Монголдоо анх удаа Монголдоо одоо хамгийн анхдагч одоо хамгийн одоо хөгжмийн сургалт салбартаа бол хамгийн одоо хөгшин тийм ээ хамгийн ахмад сургууль шүү дээ. Тийм учраас одоо манай урлаг соёлын одоо зүтгэлтүүд тийм ээ соёл урлагийн ажилтнууд бол ерөөсөө л бүгдээрээ л хөгжмөжгийн коллежоор дамжсан. Одоо орон бүтээлч байдаг тийм ээ. Тэр ч утгаараа миний хувьд бол сургуулаараа бахархалтай байдаг, сургуулаараа өргөлж бахархдаг, сургуулийнхаа багш нараар өргөлж бахархдаг тийм ээ. Ахмад багш нартай бол би маш их хайртай. Тийм ер нь бол бас баян холбоотой байдаг тийм ээ. Тийм тэгээд одоо сургуулийнхаа тухай бол ярахад бол бас айгүй хэцүүлийг ярил л та тийм. Манай багш нар ч бас их сайхан хүмүүс шүү дээ. Айгүй гоё хүмүүс тийм. Тийм одоо Австртай харьцуулаад ярих юм бол ямар байна. Би заавал нөө харьцаагийн жоохон ингээд бас үзэж байгаа хүмүүс хэрэгтэй болоо гэж бодоод Австрийн хөгжмийн сургалтад харьцуулж яриулах гэв. Харьцуулах юм бол ер нь бол би энэ зэрэг цөөжл гэж би бас нэг талаараа хэлмээр байна. Яагаад тэгэхээр өнөөдөр хөгжмөжгийн коллежоор дамжсан тийм ээ. Одоо Монгол улсын консерватор болчлаа шүү дээ сайн. Энэ бол бас маш миний хувьд бол маш баяртай байна. Бас энэ нэвтрүүлгийг бас манай сургуулийн төгсөгчд болон одоо оюутнууд тийм ээ багш нар одоо багш сургууль хүмүүжүүлэгч нар үзэх юм бол бас баяр хүргэмээр байна тийм. Энд ачранд тийм үү. Тэгээд харьцуулт гэх юм бол мэдээж энэ зөвхөцгөлж бас гэж бас нэг талаараа хэлмээр байна. Яа тэгэхээр өнөөдөр олон улсад зөвшөөрөгдөд байгаа. Өнөөдөр олон улсад гараад одоо тийм ээ. Амжилт гаргаад байгаа. Одоо хөгжмөчд тийм ээ. Дуурын дулаачд одоо бүгдээрээ л хөгжмөжгийн коллежоор дамжсан учраас сургалтын системийг бол би одоо суурийг бол маш сайн тавьд юм уу гэж би боддог. Тийм суурийг тавина гэдэг нь бол энэ ч сургалт маань өндөр боловсралтай одоо багш нар багш сургууль хүмүүжүүлэгч нар байна л гэсэн үг шүү дээ. Тийм учраас бол суурийг бол маш сайн тавьдгаа гэж хэлмээр байна. Үзэж байгаа үзэгчдэд зориулаад өөрийн тань хамгийн сүүлд нөгөө клип хийсэн байгаа. Тэр сайхан гэсэн уран бүтээлийг хоёлаа яг одоо үзэгчдэд хүргэчихээд тэгээ эргээд өргөжлөлийн нэвтрүүлгийг өргөжлөлийг. Тэгээ үзэгчдэд маань бас өөрийнх нь уран бүтээлийг бас үзээд тэгээ эргээд бид нарт бас яриагаа өргөжлүүлнэ. Тийм учраас та бүхэн одоо түүний уран бүтээлийг яг одоо хүлээж аваарай. Thank you.
Яар хүмүүстэй та бүхэн дөнгөж сая манай санжааж авья маань уран бүтээлэг авч үз сонирхсан баг. За тэгээ энэ бүтээлийн талаар санжааж авах өөрөө мэдээлэл өгөх баг. За тэгээ дөнгөж сая үзэж байгаа хүмүүстэй зориулаад хэлэхэд та бүхэн бас бидний доор байгаа тайлбарсаас ямар хүмүүс оролцоод ямар хүн оролцоод байгааг бас мэдэх боломжтой байгаа. За өнөөдрийн маань нэвтрүүлэгт болохоор Австрал улсад яг одоо оролцож байгаа манай нэг Монгол залуу буюу за зүгээр ингийн нэг залуу бас биш ээ маш том зүйлийг хийсэн байгаа хүн оролцож байна. За Монголоос анх удаа дэлхийд буюу олон улсад Австрал улсын Франц Шубертийн нэрэмжит хөгжмийн их сургуульд за одоо энийг би бол хэллэгийг сайн мэдгүй учраас өөрөө хараа шууд хэлээд байгаа шүү дээ. Морин хур Монголын морин хур хөгжмийг маань бакалаврын төвшөнд суралцах боломжийг нээж өгсөн манай Монголын хамгийн анхны Монгол залуу өнөөдөр өргөдөн оролцож байна. Тэгээд дөнгө сая та бүхэн түүний сүүлийн уран бүтээлийг үзлээ. Тэгээд уран бүтээлийн талаарх тайлбарыг өөрөөс нь авъя. За. Үзсэн хүмүүст бас таалагдсан байх гэж бодож байна. За энэ дууны хөгжим бол одоо ерөөдөө миний хөгжим. Одоо энэ дуун дээр дуулж байгаа тийм ээ. Одоо энэ Жули гэж одоо хүн байгаа. Жули Госу гэдэг одоо Канадад уран бүтээлээ хийдэг. Канад дуучин бас хөө байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ үсэг бол Монголын төлөө бас айгүй их сэтгэлтэй. Монгол уран бүтээлчдийг бас уран бүтээлчтэй хамтарч дэмжиж ажилладаг. За Монголын хөгжмийг, хөөмийг, морин хорыг одоо маш сонирхож одоо уран бүтээлд төлхөө оруулдаг одоо ийм үсэг байгаа. Тэгээд нодлын жил энэ хөгний одоо өөрийнх нь одоо нэг студ лейбл гэж үүдэн шүү дээ. Лейблтэй нь одоо гэрээ хийгээд одоо тэр гэрээний үндсэн дээрээс одоо Монгол улсад одоо хийгдсэн ийм клип байгаа. Яваа таалагдсан баг гэж бодож чинь тийм. Би энэ дууг гэхдээ өмнө нь сонсчихсан дуу байсан. Энэ өмнө нь байсан дуу шүү дээ тий.
сайхан гэж. Яг үг нь бол байсан. Аа, ана хөгжмийнх нь юуг нь болохоор шинээр ингэж яадсан гэсэн үг. Тий. Хөгжим нь шинээр хийгдсэн. Тий. Хөгжим, хөгжмийн найруулга бол бүх бүдэр шинээр хийгдсэн. Үзэгчтэй бас нэг зүйлийг хэлэхэд манай Санжааж ав маань бас хөгжим тоглохоос гадна дуулах авьяастай. А YouTube дээр Санжааж авын бас дуулсан, коверлсан дуунууд бас байд юм байлээ. Маш сайхан. Тий. Бас авьяас нь давхар давхар бүрэлдсэн байлээ шүү дээ. Хөгжим тоглохоос гадна дуул нь бас. Ой яг тэр чөлөө цагаараа. Аа бас нэг хоёрхоо гэрээс төдтэй хөгжим бичтэн тэгээл. Санжааж автай ер нь залуучууд талбагтаад үндэснийхээ урлагаар хичээлцсэн одоо сураа төгссөн Монголд байгаа хүмүүс гадагшаа сургууль соёлд явбал ямар чиглэлээр өөрчлөл яаж сурах уу яах вэ гэхэд тусламж одоо авъя гэвэл өөрчлөлч нь онлайнаар холбогдох боломж байгаа юу? Зөвлөгөө авъя гэвэл а боловсгүй яах вэ? Аха. Яг одоо жишээлбэл шинээр оюутан болъё гэж хүссэн оюутнууд байлоо. Тэгж хэлсэн. Тий. Яг одоо Монголд бол хөгжим бүжгийн коллежид төгссөн ч юм уу Монгол үндэснийхээ урлагаар төгссөн юм уу тий. Яг го морин уур мэрэгчлэр сурах хүсэлтэй оюутнууд, эсвэл манай консерваторт одоо суралцах хүсэлтэй оюутнууд байвал ханадтай одоо холбогдож болно. Одоо би цаашаага консерваторын одоо захиргаатай одоо тий сургалтын албатай холбож явах шаардлагатай бүрэн боломжтой байгаа. А үндэсний урлагаар одоо жишээлбэл яочер ч юм уу морин уураараа Монголд одоо бакалавра хамгаалцсан байгаа хүн гадагшаа мэрэгжил дээшлүүлж сурах гэвэл яг ямар чиглэлээр яаж сурах боломжтой юм бэ? За миний нэг хувийн бас ингичээсээ тэгчээсээ гэсэн нэг бодол үүд. Монгол улсад одоо дутагдж байгаа мэрэгчлэл сураасаа гэж өсч юм. Урлаг соёлын салбарч үү? Урлаг соёлын салбарт ямар мэрэгжил дутагдж байна гэхээр би хамгийн нэгж байт хөгжмийн одоо саунд техник гэж хэлмээр байна. Тэ мэ? Саунд техникч нэгдүгээр асуудал. Хоёрдугаар гэх юм бол театрын одоо акустикийг судалдаг хүн тийм ээ. Манайд одоо театрын акустик мэддэг хүн нэг ч ер нь байхгүй шүү дээ. Театрын акустик мэддэг хүн за окей. Архитектурын мэдрэмж одоо бас төгссөн байх шаардлагатай тийм ээ. Архитектур мэдчихэж тэр театрын дотор акустикийг ямар байх хэвээр гэдгийг мэдэх хэвээр. Тийм учраас энэ мэрэгчлэр бас хүн сураасаа гэж хүсэж байна. Хөгжим судлалын мэрэгчлэр сураасаа гэж хүсэж байна тийм ээ. Их мэдчихлээ. Ер нь бол миний гол бодож явдаг бол зүйл бол юм. Саунд техник одоо том том фестивал боллоо тийм үү. 100 мянган хүн цуглууллаа. Тэрийг маш гоё чанартай дуурчих болдохгүй шүү дээ. Аа, дууралсан дандаа сул байна, муу байна гэлдэгдэг шүү дээ. Сул байна, муу байна, эсвэл хитэрсэн, эсвэл үйлдэг, микрофон үйлдэг нэг дандаа асуудал тийм. Тэрийг яг мэддэг, мэрэгчний сургалт төгссөн, мэрэгссэн хүн манад яг одоогор бас маш хүмс бай. Энийг л сураасаа гэж өсч дээ. Жишээлбэл миний зүгээр дотроо бодож байна. Аа, тэгээ театр ягаад театр акустик гэж хэлсэн гэхээр одоо манай одоо ингээд танд л гэж хэлгээс тийм ээ. Одоо ингээд л хүмүүс өнөөдөр би ингээд ярихад бол Монголд байгаа одоо театруудыг одоо хоёлаа авч үзээ л та. Соёлын төв өргөө байна. Улсын филармон одоо юу гэдэг юм тийм ээ. Одоо дөрийн театр одоо тэгээд үндэсний дуучин чуулган театр тийм ээ. За дандаа одоо хөгжмийн урлаг одоо хөгжмийн оркестрийн тоглолтууд дандаа энэ театруудад болдог тийм ээ. А энэ театр нь эцэс яг одоо хөгжмийн тоглолт болох одоо зориулалтаар баригдсан театр мөн билүү биш үлээ гэдгийг бодож хэрэгтэй. Энэ бол яг 100% биш үү аахгүй. Тэгэхээр өнөөдөр өнөөдөр манай Монгол улсын соёл урлагийн одоо соёл урлаг өнөөдөр одоо дэлхийн тавцанд өндөр хөгжиж байгаа нөхцөлд тийм үү. Бидэрт театр хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр бидэрт тийм ээ. Олон улсад зөвшөөрөгдсөн олон улсын одоо чанарын шаардлага хангах үүс мэрэгжлийн дууралттай театр хэрэгтэй байна. Бид нар гадны одоо мундаг оркестрийг өрөөд тоглоулъя гэж бидэрт театр байхгүй юм тийм үү. А яг энэ асуудлаар би 2014 онд одоо хотын дарга Батуулгаа гэдэг заастаа уучлаа. Ааструуссад одоо айлчлахад тийм ээ яг энэ айлчлаад одоо монголчуудтай
уулзалтыг одоо би зохион байгуулж байла. Тэгээд яг энэ асуудлаар бас хотын даргаас асуусан. Монголд одоо мэрэгжлийн одоо дууралттай, акустиктай тийм ээ. Театр баригдах одоо тийм зорилт төсөл бий юу тийм ээ? Одоо ийм зүйл баригдах уу гэж асуусан л та. Тэгэхэд бол байхгүй гэж хэлсэн надад. Бас доошлоо бид нар төвжрлээ гэж байна юм ээ тийм ээ. Яг энийг сонсчод би өөртөө надад амар маш эмгэнэлтэй санагдсан тийм. Соёл урлаг хөгжчихөж, соёл урлаг хүн амын урт тал төрүүлж алхдаг урлаг шүү дээ. Хамгийн түрүүнд одоо дагуулж явах хстай урлагийг бол сайн дэмжих стайл гэж би бол бодож байна. Тэгжиж араас нь хүмүүс маань өөрсдөө соёлж аваад, соёлоор дамжуулж, урлагаар дамжуулж ард олон хүмүүст хөгжүүлж шүү дээ. Тий, өнөөдөр улс орон өнөөдөр 250 гаруй улс, 250 гаруй улсууд, тийм ээ 70 гаруй улсууд юугаараа ялгагдсан юм бэ? Арьс өнг одоо шашин шүтлэг гэдэг зүйл бол энэ бол ялгадаг зүйл бас биш үхгүй. Тэ? Өнөөдөр манай энэ хар царайтай Монгол хөгжсөн хөгжиж гэсэн явж л байна. Өнөөдөр тэр хөгтийг хар царайтай тийм ээ? Яг нь өөр арьстай тийм ээ? Өөр арьстай, шар устай Монгол хөгт гэд явж байгаа хүмүүсийг бас Монгол хүн гэж хэлэх боломжтой байхгүй. Тэр юугаараа хэлж болох вэ? За тэгээд нэг талаараа тийм нөгөө талаараа бид нар олон улс үндэстнүүд юугаараа ялгддаг вэ гэхээр одоо тэр соёлоороо ялгддаг байхгүй юу? Тийм ээ? Урлаг соёлоороо ялгддаг. Бид нар өнөөдөр олон жилийн турш, олон мянган жилийн турш бид нар юуг өнөөдөр хүртэл авч ирсэн, юуг хадгалж ирсэн. А цаашдаа бид юуг хадгалж авч явах ёстой юм? Тийм ээ? Өнөөдөр бид өнөөдөр би Монгол хүн шүү гэдэг зүйлийг одоо юугаараа ялгаж өгөх ёстой юм? Энд чинь эргээд соёлоор байхгүй юу? Одоо урлаг соёлоороо бид нар ялгадчих хэвчээ. Тийм учраас энэ зүйлийг бол яагаад ч мартаж болохгүй юм аа. Дэмжих хэвчээ тий. Дэмжих хэвчээ. Яг энэ дэмжих хэвчээ гэдэг асуудлыг ярих юм бол цаашаа өшөө бас дэлгэрэнгүй ярих. Тий. Өнөөдөр дэмжиж гинүү гэхээр дэмжихгүй шүү дээ. Тий. Хин дэмжих тий. Маш олон хөгжимчд гадагшаа гарсан мэт тий. Манай одоо яг одоо миний амьдарч байгаа шивэдт бол бас хөгжимчэн залуучууд бас байдаг. Энтэй сурж байгаа бас энтэй ингээ өргөжлүүлээд амьдраад ер нь бол ингээл анзаараад хахад олон хөгжимчэн хүмүүс гадагшаа дандаа хөвч явсан гэдэг тий. Ааха. Гоё яах вэ тэгээд мэрэгчлээ дээшлүүлж ийн гаднаас бас олон зүйлийг сурж байгаа. А дээрэс нь яг сурсан зүйлээ сураад Монголдо буцаад очиж байгаа хүмүүс ер нь хэр байна? Өөрөө ч анзаарснаар. Миний анзаарснаар Монголдо буцаж очиж байгаа хүмүүс бол маш олон байна. 180%. Оо за. Гэхдээ хэн төгсөж өгнө гэдэг нь бол үлцэн 20 хүн болчиход байгаа юм. Нөгөө нэг сургууль соёл сурж байгаа одоо оюутнуудаас тийм үү? Хөгжмөс сургууль сурж байгаа. За ер нь ганцхан хөгжмөс сургуульч гэхдээ ер нь гадаад сурж байгаа оюутнуудаас 100-ийн маш цөөхөн хувь нь сургуулаад төгсөж тийм ээ амжилттай төгсөж одоо эхондо буцаж байна шүү дээ. Тийм. Яг бодит үнэн байдал бол тийм ер нь гэдэг юм их үл. Буцаж чадвал Монголд яг сурсан мэдсэн дэр бүх юм аа одоо Монголд одоо гаргаад өрсөн дээр буулгаад ингээд бол мэдэж боломжтой байх тийм. Асуудал бас байдаг болов уу? Яадаг бол. За бас мэдээж сурсан юм гэдэг бол эх орондоо очиод мэдээж нэгдүгээр ялгар. Шинэ маш олон шинэ санаанууд гарна. Мэдээж гадаадад төгсөж очисон хүмүүс хүнээс бол тийм үү. Залуу болсон учраас шинэ зүйл, шинэ санаанууд, шинэ зорилттой хөтөлбөрүүд зөндөө гарна. Энэ бол ойлгомжтой. Гэхдээ нөгөө нэг хүлээж авч байгаа хүмүүс нь хүмүүс учир дутагдал асуудал үүдэх байхгүй юу? Нөгөө хүмүүс нь хүлээж авах уу тийм ээ? Тэрийг хүлээн зөвшөөрөх үү? Тэр хүнийг даглах уу гэдэг асуудал чи айгүй том асуудал болдог байхгүй. Одоо жишээлбэл би одоо жишээлбэл тий өө одоо манай хөгжим мөчгийн сургуульд эсвэл манай соёл урлагийн сургуульд манай ийм их сургуульд хөгжмийн сургуульд одоо энэ зүйл алдаатай байна. Энийг засмаар байна, ингэмээр байна гэх юм бол би бол нэг тийм эргээр хүлээж авахгүй байх гэж бодож байна. Яа тэгэхээр чи одоо тий өнөөдөр бол манай энэ сургуулийн систем бол
7 энэ жил явчихсан хүн энийгээрээ л байна гэж нэг талаараа одоо баттай зогсож магадгүй гэж бодож байна. Аа нөгөө талаараа мэдхгүй бас өөрчлөх хандлага бий л дээ. Гэхдээ мэдээж манайхны одоо нэг тийм ерөнхий одоо нэг хандлага байдаг шүү дээ. Тэгээ одоо миний хувьд хэм бол яг үннээрээ л ярьчих л дээ ямар байна тийм. Худлаа нэг худлаа болохгүй байгаа юмыг аа энэ юм гэж нэг тойруулаад юу. Ер нь бол манайхан ч нэг ийм юм дотор л сэтгэж байгаа шүү дээ. Яг одоогийн байдлаар яг үнэн гэж хэлж байгаа тийм. Ганцхан хөгжмөс салбарч биш ерөнхийдөө бүх салбарт. Нийгэм одоо эдийн засаг, шинжлэх ухаан, улс төр тийм ээ. Миний харж байгаагаар бол ерөөсөө л нэг ийм хүний нэг сэтгэх одоо тийм нэг одоо хязгаар тийм ээ. Чадвар нь хязгаарлагдчихж байгаа юм шиг санагдаад байна. Тэр бас магадгүй бүр багаас бүр сургуульд орохоос ахвалал хүмүүжилд нөлөөлчдөг бах тий ер нь хүн болгоо чи чадахгүй чи тэр класстай дуугаа чимээгүй ингэж болохгүй тэгж болохгүй гэж багаас жоохон дарцаа учраас бүх хүмүүс жоохон ингэж ингээ илүү дуурчвал болохгүй бах би ингэчвэл дэмий бах гэж араа боддог айдаг болсон юм шиг тий яг уу энийг ярих юм бол харин их юм ярихаараа тий зовлонтой таа ингээд асуухтаа ингээд айгүй олон олон юм ингээд ингээд айгүй том том хариулттай юм асуултыг нэгтгэхэд ингээд нэг асуулт асуусан байхгүй юу. Тэгэл ингээд дарамтлал ингээд чи ингэж болохгүй тэгж болохгүй гэж яригдчих юм бол өөрөө хүүхдийг хүчрхийл энэ тухай яригдана. Тий. Ээ тий айгүй том том яригдана шүү дээ. Даа ч гэсэн өөрөө Европт амьдарч байгаа юмас гэж байна. Тий. А за энийг дайлуулдаг за би одоо нэг өөр нэг юм асуучих. За. А Монголд одоо хүн чөлөөтэй сэтгэж чөлөөтэй уран бүтээлээ одоо өөрөө хэрвээ Монголд яг одоо байсан бол чөлөөтэй ингээ өөрөө сэтгээд яг өөрийнхөө уран бүтээлээ хийх бололцоо нь хэрвээ бололцоо бол 100% боломж бол 100% боломж болцоод угаасаа л хинч ч хизээч 100% байж л байна шүү. Хамгийн гол нь тэр хийх хэрэгтэй тийм ээ. Аа тэгээд зөв хөрөх хэрэгтэй. А тэрнийхад төлөө хамгийн гол зүйл бол тууштай байх хэрэгтэй. Тууштай байх. А тууштай хийж байгаа нөхцөлд ямар нэгэн байдлаар тэр бол амжилт олж л таараа гэж бодож байна. Өнөөдөр маань нэвтрүүлгийг үзэж байгаа залуучууд бас бодож байгаа. Тал талд өөр өөрсдийнхээ мэрэгчлэр, шилэл хөгжмийн урлагийн чиглэлээр мэрэгчлээ хамгаалж байгаа хүмүүстэй бол Монгол боломж олцоос их байгаа. Тэгэд хийх нөхөх одоо тэр болохгүй байгаа боломж хэцүү байгаа салбаруудыг өөрчлөх хүмүүс бол ерөнхийдөө таа нар швэл гэж би бол бодож байна. Яагаад гэвэл та бүхэн л одоо өөр байгаа, өөрчлөлт байгаа, боломж байгаа гэдэг мэдчих авчраас очиад их орондоо бас соёл урлагт хөгжил төвшөлд өндөр их нэмэр болоорой, хэрэг болоорой. Тэгэл захмаар ийм мундаг, ийм сайхан зүйлийг хийсэн юм чи их орондоо очиад энийгээ бас өргөжлүүлээд олон хүмүүст өөрчлөлтийг. Яг хоо тэгээд ганцхан урлаг соёлын мэрэгчлэлтэй хүмүүс ч гэлтгүү тийм ээ. Одоо ерөнхийдөө миний насны залуучууд одоо салбар салбарын тийм ээ өөр өөр мэрэгчлэл эзэмшиж байгаа өөр өөр мэрэгчлэлтэй хүмүүс байгаа шүү дээ. Тийм учраас одоо таны төрөний асуултанд дээр би нэмээд хэлчихье. Заавал урлаг соёл гэхгүй ерөөсөө л өөрийнхөө хийж байгаа зүйлдээ бас заавал тууштай байж чадах юм бол тэгэл амжилтанд хүрэх шүү гэж асуулмаар байна. Ямар нэгэн байдлаар одоо манайхан ч нэг юм муу талтай шүү дээ. Айгуу тийм өө нэг хоёр найз уулзлаа гэж бодлоо та. Найз нэг юм хийх гэсэн юм аа. Тийм ч өө наа ч юм шүү дээ. Тэр ч нэг ихчтэй шүү дээ. Өө наа ч бүтэхгүй тэгээ. Эсвэл нэг юм хийхээр заавал нэг проблема эхэлж бодоод байдаг байхгүй айгуу сан. Заавал нэг проблема аа тэрхгүйгээр хамгийн түрүүнд бодох ёстой зүйл одоо шинжлэх ухааны салбарт төтгөж байгаа нэг залуу нэг шинэ санаа бодсон бай гэж бодъё л та. Аа мөнгөгүй бай, материалгүй бай гэхээсээ илүү тий? Надад байгаа боломж болцоо юу вэ? Аа би бол анхдагч. Би бол энийг сэтгэж байгаа анхдагч. Тийм учраас энэ бол одоо давуу тал юм аа. Үүн дээр нэмэгдээд ямар боломж болцоо байж болох вэ? Дандаа позитив юм аа гэж бодвол зүгээр шүү гэж хэлмээр. Гэх юм бол дараа дараагийн позитив зүйлүүд нь одоо араараса ундарна тийм ээ. Одоо сөрөг зүйлийг эхэлж бодох юм бол сөрөг зүйл нь ундарсаар л байна шүү дээ. Өө ин нэг чинь дандаа холбоотой тийм учраас эерэг байх нь бол эерэг хандлага бол өөрөө үүсч үүдэг тийм ээ. Эерэг хандлага үүсэж байгаа нөхцөлд эерэг бас ерөнхийдөө өгшө харахад бол урддах зүйлс бол ерөнхийдөө эерэг болох одоо
боломж бол 100% шүү. Тийм учраас дандаа өөртөө ингэж одоо ямар ч салбарт зүтгэжсэн залуучууд тийм ээ. Өөртөө ингэж эхэлж битээ ханыг босгороо. Ханыг босгосон цагт одоо тэр негатив зүйлс нь улам ихсэн цагт тэр хан маш том болсон нөхцөл тийм ээ. Том ханыг нурах хэцүү шүү. Эхлээ зүгээр зам дардан байгаа цагт эхлээ зүгээр л яваарай л гэж хэлмээр байна. Монгол залуучуудад бол одоо танаа сургууль руу дараа дараагийн монгол залуучууд ороход хэв боломж хэрэг байгаа байна. Боломж 100%. Аа, за энэ дээр нэмээд хэлэхэд одоо нөгөө нэг манайхан чинь аав ээжэсэл одоо нэг 20 гараад явж байгаа залуучууд бай гэж үтэл л гэж. Гадарчаа их сургуульд явь. Өөрөө хөрөнгөлсөн мөнгө бол нэгдүгээрт байхгүй. Хоёрдугаарт улсаас дэмжих одоо тий. Одоо жишээлбэл энд бол Европт л бас тийм оюутан хөтөлбөр гэж байдаг шүү дээ. Банкуудад тийм ээ. Тий. Их сургуульд сурах 4 жилийн одоо төлбөр, одоо 5 жил үү гэмүү тий. 5 жилийн төлбөр. За тэрийн өрөөсөө ингээд байр сав одоо өнөө хоол бүх одоо компьютерийн хүртэл хангаж өгч ин тийм ээ. Тэгээ хангаж өгч ин. Тэгээд сурах гэсэн мэрэгжэлтэй хүснээрээ сур тийм ээ. Тэгээд эргээд эргээд зүгээр одоо сургуулаа төгсөөд мэрэгжлээр ажил мэрэгжлээрээ ажиллаж байх та тийм үү 20 жилийн хугацаанд одоо 10-20 жилийн хугацаанд тийм үү за зөвдөл нь 5 жил 10 жил 20 жилийн хугацаанд ямар нэгэн амьдралд өөрөө чинь амьдралд тийм ээ одоо ирээдүйд одоо босгож юу амьдралд чинь ямар ч цаа болохгүйгээр хамгийн баг нөхцөлтэйгээр хамгийн баг хүүгээр эргэн төлөлт гэдэг тийм эргэн төлөлттэйгээр тийм оюутан гэдэг тийм хөтөлбөр байдаг юм биш. Манайханд бол тийм байдгүй учраас энэ бол айгүй том бас харамсалтай гэдэг хэрэггүй. Тэрнээс биш манай Монгол залуучууд тийм үү. Өнөөдөр Harvard X сургууль, Stanford X сургууль, Oxford X сургууль, Европын том том X сургуулиуд тийм ээ. Суралцах боломж, бололцоо гэж яриад буруу. Чадвартай. Чадвар, оюуны потенциал, оюуны боломж, оюуны чадвар бол бидэрт 100% би байгаа шүү би гэж хэлмээр байна. Энийг энэ боломж бололцоо хэн бүрдүүлэх ёстой вэ гэхээр тэр хуруу хүмсаа хугалж байгаа тийм ээ хуруу хүмсаа хугалж одоо олж байгаа мөнгө олж байгаа эцэг эхчүүд чинь биш юм аа энийг бол улс хариуцах ёстой юм бол энийг бол улс хариуцах ёстой одоо соёлын салбарт байвал соёлын яам нь хариуцах ёстой боловсролын салбарт бол боловсролын яам нь хариуцах ёстой спортоор амжилт гаргаж байвал спортын яам нь хариуцах ёстой ингээд энийг чинь улс дэмжих ёстой байхгүй тэр нь ч эцэг эхчүүд тийм биз дээ эцэг эхчүүд насанд хүрсэн хүнийхээ төлөө цогцтой төлбөрөөр төлөлдж явна гэдэг ч одоо юу гэсэн үг вэ энэ бол бас нэг талаараа байж болно ч асуудал гэж байна тийм биз дээ яг энэ ойлголт одоо таатай маш сайн ойлгож байна тий өнөөдөр таны хүүхэд одоо та одоо таны хүүхэд тийм өнөөдөр насанд хүрсэн байлаа гэж бодгоо таны насанд хүрсэн хүүхэд өнөөдөр нийгэмд хариуцлага одоо хуулийн өмнө хариуцлага хүлээх насандаа хүрчихсэн бол та тэр хүний өмнөөс төлбөрийн төлөөд байрныхан сургалтын төлбөрийн төлнө гэдэг асуудал айгүй инээдтэй асуудал болчих жоохгүй. Энэ хүн сургалтын төлбөрөө яаж төлөх вэ гэхээр нэг хуулийн өмнө хариуцлага хүлээх насандаа хүрчихсэн учраас улсаасаа хариуцлага үүрье. Тэгээд тэр хариуцлагаа эргээд хариуцлагатай биелүүлээ, хариуцлагатай сурья. Эргээд түүнийг хариуцлагатай өөрийгөө төлөё тийм. Ийм бодлого манад одоо манай улс төрийн болон одоо манай улсын хэмжээнд ийм бас систем ботчихно гэх юм да. Би яг өөрөөс чинь өнөөдөр анх удаа ингэж сонслоо. Тэрнээс хүмүүсээ ихэвчлэн ярахтаа болохоор ээж аав нь хүүхдүүдээ ингэж хэтэрхий насанд хүрсэн 20-30 настай хүүхдүүдийг ингээд биеийн даалгахгүй байна, хариуцлага нөөрүүлэхгүй байна гэж ярьдаг. Нэрээ бас яг энэ талаас ингэж бодох хэрэгтэй юм байна. Тэгэлгүй аа. Тэгэхэр чинь оочлаа. Зүгээр. Арай гэж чинь тасчихлаа гэсэн. Тэгэхэр чинь нөгөө хүүхдүүд чинь аав ээжийнхээ нүг хараалаас гарч чадахгүй. Дуртай зүйлээ хийж болохгүй. Тэгэхэр ингээд нөгөө хүүхэд насныхын тэр хамжиг хандлага нь байгаад л тийм биз дээ тийм яг үннийг л хэ зүгээр л одоо байгаа залуучуудын одоо байгаа байдлыг зүгээр л ингээл харч ил та. Тийм биз дээ. Аав ээж нь амьдралд нь оролцоод ямар сургуульд сурахын зааж ийн тэ ямар хүнтэй ханилахын зааж ийн одоо юу гэсэн юм бэ тийм байж болохгүй шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө нэг эцэг эхчүүд нь бас
өөртөө бас их зөвөр ойлгож зөв бодох хэрэгтэй л дээ. Аа. Тэгэхээр одоо мэдгүй одоо аюу зовлонтой энэ асуудлыг ярих бас аюу хэцүү. Энийг ярихын тулд маш их зүйлийг ярьж ийж хүмүүст яг ингээд зөв дараалтай зөв ойлголтыг бас өгөх бах тий. Тий, тэгэхээр одоо энэ дээр нэмэт би одоо жишээлбэл нэг зүйлийг хэлээ л та. Өөрийнхөө төлөө санаа тавиад өөрийнхөө одоо хариуцлагыг ухамсарлаад тийм үү? Өөрийнхөө хариуцлагыг өөрөөд хаадэр хариуцлагатай хандаад явж байгаа залуучууд. Тэ мэ? А ийм залуучууд их орно өнөөдөр ирээдүйд хөгжүүлнэ. А тэгхүүгээр аав ээжсэн мөнгө аваал ингээл одоо юумэр чинь гэдэг аав ээжийнхаа тийм хариалаас хараанаас гарахгүй байгаа тийм хүүхдүүд одоо тийм насанд хүрэхэд бол одоо хэцүү тийм ээ. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэхээр яг би зүгээр яг ганцхан урлаг соёл гэж ярихаас өлөө Монгол улсынхаа төлөө санаа ер нь бол би айгүй их санаа зовдөг л тоо эх орныхоо хөгжлийн тухай тийм ээ эх орныхоо төлөө ганцхан урлаг соёлынхоо төлөө биш цаашлаад тийм ээ бүх салбарт ер нь их орныхоо төлөө санаа зовж явдаг хүний хувьд тийм ээ хэлэхэд эх орны хөгжил бол хувь хүний нэг хөгжлөс шалтгаална. Тэм учраас одоо нэг хүн хэрхэн өөрийгөө хөгжүүлж байна гэдэг асуудал чинь яригдаж шүү дээ. Тийм тэгэхээр одоо залуучууд маань хийж байгаа зүйлтэй хариуцлагатай. Одоо өөрөө өөртөө хариуцлага хүлээж сурах асуудал таа. Тэгээ эцэг эхчүүд маань ч гэсэн тий одоо яг төрөүнийхээ яриалаа юу гэдэг вэ? Эцэг эхчүүд маань ч гэсэн эцэг эхийнхээ үүргийг 18 хүртэл одоо биелүүл тийм ээ. Тэрнээс хойш одоо зүгээр архах хэрэгтэй. Биеийн даалгах хэрэгтэй тий. Биеийн даалгах хэрэгтэй. Хүмүүс чинь биеэ даад сурч иж өөрөө биеэ даасан одоо тэр амьдралын төлөө тийм ээ. Яавал одоо биеийн амьдрал дээр бат зогсож чадах уу тий? Яаж би бат зогсож одоо энэ амьдралаас одоо унчихгүй хэн шиг үлдэхөө гэдэг чинь хүн өөрөө бодох хэрэгтэй үсттэй. Тэгээ тэр чинь эцэг их тий. Тэр чинь эцэг их зааж өгөх юм бол хүн өөрөө хөгждөг байхгүй. Тэгэхээр хүн өөрөө хөгжихгүй учраас тэр хүн болол хэдий гадаадад сурсан ч гэсэн тэр эх орны хөгжүүлэх хүн боловсроогүй байна л гэсэн санааг биэлгээд байна. Өөрөд чи энэ одоо ийм бодол австралиас мэдээж одоо төрж байгаа орж байгаа хэ? А мэдээж өмнө нь Монголд сурч авах хугацаанд бол иймэрхүү зүйлийг бодохдгоо ийм боломж нь гардгүй ч юм уу тэр нийгэмдээ байгаа учраас байж байгаа. Яг нөгөө хүн өөрөө биеэ дагаад эцэгээс хол амьдраад ч юм уу яг ингээд өөрөө өөрийгөө хариуцаад ирэхлээрээ энийг ойлгож ухаарч хардсан болоо гэж би бодсон. За яг хоо энийг болол мэдээж суур хүмүүжлэс бас н хамаарна. Шууд хамаатай л та. Тэрнээс би нэг автор дээрэл өнөөрэй би чинь өстой одоо өстой эргчлөөтэй байх хэвчээ аав ээж та нарт дуу гэж байгаа асуудал өчлөлтэй энэ бол ерөөсө хүүхэд наснаас л одоо хүүхэд насны одоос гэрийн суур өмжлөлтэй шууд хамаатай байх гэж бодож байна. Яг хоо энийг ярих юм бол мэдээж хувийн бас амьдралыг ярих шаардлагатай болно. Ээ би бол 6 наснаасаа эхлээл ээждэг амт амьдарч гисэн л дээ. Тийм гэхдээ яг хоо манай ээж бол одоо яг одоо түр хэлсэн шүү дээ. Миний ард байнга баттай одоо ноён нуруу байж ирсэн гэж хэлсэн шүү дээ тийм ээ. Тийм учраас миний ээж бол өнөөдрийг хүртэл намайг югаарч тахгүй одоо аавын минь оронд аа болж ээжийн минь оронд одоо ээж болж тийм ээ. Өөрийнхөө одоо хамгийн хэрэгтэй одоо зөв чиг хандлагатай одоо сургаалыг одоо надад хэлж ирсэн. Аа зэмлэх үедээ бол маш хатуу зэмлэж ирсэн. Тэ мэ? Би гэхдээ ер нь их тийм толгой илүүлж өссөн хөлтөө биш л дээ. Тийм учраас яг одоогийн нөхцөлд бол эцэг эхчүүд энийг зүгээр ойлгох л хэрэгтэй. Нэгийг одоо ингээд зүгээр бодоод тийм ээ. Бодоод ойлгох л хэрэгтэй асуудал. Одоо өнөөдрийн Монгол улсад одоо ингээд Монгол улсын хүмүүсийн одоо ингээд оюуны чиг хандлагыг харахад яг ингээд үннээсээ амьдарч байгаа хүн байхгүй байна. Яг үннээсээ бодоод үнэн одоо сургаал үнэн зүйлийг хөгжтөд өвлүүлж үнэн зүйл өмнө хүмүүжүүлэх
одоо хүмүүжлийг одоо хөвгттэй хүмүүжүүлж байгаа эцэг эхчүүд их ховор ба штэ. Та тэгэж бодож үзсэн нь одоо танаас асууя даа. Юу гэж ойлгож байна даа? Тийм Монголд байха би ч гэсэн өөрөө Монголд авах цандас хүний өмнөөс амьдраад байгаа юм шиг тийм сэтгэлгээтэй байсан байх тийм. Нэг өөрөө ээжийн өмнөөс амьдраад байгаа юм шиг эсвэл өөр ах эхнэрийнхээ өмнөөс амьдраад байгаа юм шиг нэг асуудал тохиолдвол албатай юм шиг ингээл яг өөрөө тэр хариуцлага өөрч чаддгүй тийм сураагүй байсан юм шиг санагддээ тийм. Тэгэхээр энэ сэтгэлгээ ганц надад өшөөс ингээд ойр тойрны хүмүүс бас байсныг сүйд нь ингээл бодож хахад анзаархаар нийтээрээ ерөнхийдөө жоохон хүний өмнөөс амьдраад байгаа юм шиг нэг тийм байсан юм шиг санагдчихээ. Тийм ерөнхийдөө бол жоохон би нэг л зүйл бас айгу тийм болчихосоо гэж бас айгу хүсдэг. Хүмүүс жоохон үннээсээ байгаа сайл гэж үзтээ. Чин сэтгэлээсээ. Аливаа зүйл чин сэтгэлээсээ байгаасаа. Аливаа зүйл дандаа үнэнгээсээ байгаасаа. Аливаа зүйл дандаа өөрийнхөө төлөө байгаасаа. Тэ мэ? А тэр яг хөө тэгэхээр өөрийнхөө төлөө гэдэг нь тийм бүртгэгчэн зан хэлж байгаа юм шүү. Хүн их сургууль сурч байна гэдэг нь өөрийнхөө төлөө биш. Өөрийнхөө төлөө сурч байгаа тийм үү? Тэрнээсээш дүнгийн төлөө, дипломын төлөө гэдэг санаа шүү. Өөрийнхөө төлөө гэдэг. Тэгэхээр өөрийнхөө шаа аливаа зүйлийг дандаа үнэнгээсээ, чин сэтгэлээсээ байгаасаа л гэж үзэж байна. Тийм байчаасаа гэж бас тийм болоосаа гэж би хайгуу хүсдэг хөөхгүй хүмүүсийг. Өнөөдөр ингээл одоо би ингээл найзуудтайгаа уцаар ярьдаг тийм Монголж байгаа найзуудтайгаа уцаар ярьдаг. Монголд очлоо. Ингээл нийгмийг хардаг. Ингээ харахад манай улс айгүй ер нь бол тэр араби одоо тэр Эмираттай ер нь ойрлцоо юм шүү. Заримдаа бас яг тийг санагддаг тийм. Хүн болгон 200 хэмжээний хүн болгон ланд одоо юу гэдэг тийм том том 200 мянган долларын үнэтэй машин хүмжийн тэгсэн мөртлөө бензиний мөнгөндөө санаа зовж юм. Эм чи одоо юу гэсэн юм бэ? А хүн яг үннээсээ байгаа нөхцөлд. А бодит нийгэм нь одоо ийм байлаа тийм үү? Нийгэмтэйгээ одоо яг нийгмийн бодит байдлыг үннээсээ одоо илтгээл тийм ээ. Нийгмийн байдал ч одоо хүний амьдралаас харагдаж шүү дээ. Тийм биз дээ. Хүн ямар амьдарч байна? Хүн өнөөдөр юу өмсөж зууж байна? Одоо яаж байна тийм ээ? Тэрийг бол хүн нийгэм ямар байна? Нийгмийн одоо улс төрийн эдийн засгийн одоо байдал ямар байна уу гэдгийг зөвнөөс л харж болно. А гэхдээ тийм шүү дээ таахгүй. Тэгээд ингээд нийгмийн одоо шуумыг ингээд харахаар улс төрийн одоо эдийн засгийн хямралтай л гэж энэ цалингаа авч чадахгүй л гэж байна тий. Facebook-оор би цалингаа авч чадахгүй байна хямралтай байна гэж одоо коммент бичингүүтэй гарангуудаа 200 оноод явчихна гэдэг үл энэ бол аюу тэнэг асуудал байхгүй. Тэгэхээр ерөөсөө байгаа одоо нийгэм одоо нийгмийн байгаа байдлыг ерөөсөө өөрийнхөө амьдрал тийм ээ өөрийнхөө байгаа байдал өнөөдөр бид нар нийгэмд ямар байр суурь өдөлж байна гэдгийгэ үннээр илэрхийлэх хэрэгтэй бол илэрхийлээсэ гэж би хүсдэг. Үннээр байгаа ч тийм хүн болгон дандаа нэг ингээл ханны цаан тийм ээ. Тэгэхээр эн чинь хүнийг амар эвддэг. Хүнийг эвдэн хүнийг эвдэхээр нөгөө нэг үр хөвгттэй айгаа дахиад нөгөө нэг буруу зүйл нь ингээл дамжаалах гэсэн үг л тийм. Аа. Яг миний санааг бол би ерөнхийдөө таймлал таймлал ярьчих. Санаа нь бол ерөнхийдөө нэг юм их үнэнгээсээ байгаасаа л гэж байна. Ер нь. Би бас энэ нэвтрүүлгийн байдлаа бас үзэж байгаа хүмүүст бас жишээ болгоод нэг юм хэлмээр санагдчихлаа. Гэнэт энэ талаар ярьсан чинь миний нэг танд хүний нөхрнүүд болсон юм байна саяхан. За тэр өвд болохдоо өвчтэй байж байгаа дөөд болохоос өмнө авсан байсан хувцсан руу да өмсөж амжаагүй үуд болсон юм байна л да. Тэгээ эхнэр нь ингээд нөхрөө насварсны дараа залуу гэр бүл нөхрөө насварсны дараа үлдсэн юмнуудын эдлүүдг нь янзлаа хурааж исэн чинь зарим ихэнх хувцснууд нь яарлахтайга нэг ч өмсөж амжаагүй хувцснууд байсан гэд. Тэрэнд эхнэр нь амар инзэглээд түүнээс хойш одоо бол ерөнхийдөө сэтгэлийн бодол санаа нь болохоор ерөөсөө хувтас энэ идэл хэрэглэлийг бол өмсөж амжихгүй хүн өхөө хүрэл өхтөм байна. Тэгээд энэ идэл хэрэглэлд тоол нэг тийм шунаад ах шаардлага ерөөсөй байхгүй би ханийгаа өнгөрсний дараа энэ бүхнийг ингээ ойлгосон. Одоо тэгэхээр ерөөсөн өөр зүйл дээр л ингээ байгаа дээрэл өөр юм дээр л анхаарах хэрэгтэй байна гэж ярьсан гэ би сонссон л да. Тэгээд энийг сонссон чинь амар татар сонио болоо. Тэгээд чиний яг ярьж байгаа шиг хүн сас хэтрхи худлаагаас шал дэми юм дээр хамаг цагаа өрөөд байгаа юм шиг дэми юм дээр төвлөрөөд амьдраад байгаа юм шиг яг өөрийнхоороо байгаад үнэнгээсээ байх юм бол бас маш их
хөнгөрөөд арай амар бас амьдрах боломжтой байхаа тий. Тэглгүй авах. Амар тий. Хүн яг хараа. Ер нь бол юм шүү дээ. Үннээсээ аль болох үннээсээ байх тусан. А тэрийгэ дагаад сэтгэл хангалуун сэтгэл ханамж нь байж байгаа байхгүй. Хүн удлаагаасаа байгаа л ямар нэгэн зүйлийг ингээд удлаа мөрөөдөөл байх юм бол ямар сэтгэл хангалуун байхгүй. Сэтгэл хангалуун одоо тийм юм байхгүй. Дандаа бухимдал. Дандаа нэг юм бухимдсан юм эмэл юм ярина шүү дээ. Өнөөдөр хүн байгаа зүйлдээ л ханчгалтай юм шүү дээ. Өнөөдөр та танд өнөөдөр хамгийн сүүлийн үеийн утас байхгүй ч болно. А гэхдээ танд өнөөдөр эргэн тойрноос чинь тэр тойрныхоо хүмүүсээс чинь илүү боловсрал байж болно тийм үү? Энэ бол таны давуу тал юм. Энэ бол таны сэтгэл ханамж ханамжтай байх гол тулгуур юм а гэдэг л бас. Хүн яг жижиг юмнаас л жишээ авч ярил л та тийм. Зүгээр л байгаа зүйлдээ сэтгэл ханамжи үнэн бай, үнэнгээсээ бай. Хоёр найз ч гэсэн нэг найзтай зүгээр л үнэнгээ хэлчихээ. Айн найз ингэчгүүдэй гэсний үүднээс тийм ээ. Удлаа битгийэр зүгээр л үнэнгээ л хэл. Үнэн байдлын хүмүүс бас зүгээр ч сэтгэлээсээ бас хүлээж аваад ойлгож сурах хэрэгтэй гэсэн хэл та. Яа энэ гэхдээ айгүй. Айгүй өргөс өгөх юм. Тий. Бас энэ зүйлийг ярихлаар бас. Гэтэ энийг аль болох ярих. Ярих хэрэгтэй. Яа тэгэж яа тэгэхэр өнөөдөр ард иргэдийн одоо үзэл бодол нийгмийг юугаар тодорхойлдог вэ гэхээр ард иргэд шүү дээ тийм ээ. Ард иргэд болоод ард иргэдийн амьдралаар. А тэр ард иргэд нь өнөөдөр нийгмийн одоо боломж болцоо байдлыг хаанаас авч ийнэ вэ гэхээр нөгөө нь улс төрчдөөс авна шүү дээ. Улс төрчдийн байдал аа тэгээд мэдээлэл авч байгаа бүх техник одоо хэрэгслүүд тийм ээ. Одоо ямар одоо хэм мэдээлэл өгч юм тэр бүхнээс авна. Аа тэгээд яг энэ миний л бодол шүү уучлаарай. Тэгээ үзэж байгаа хүмүүс бол янз янзаар л ойлгох бах тийм ээ. Өөр бодолтой ч үуч болно, надтай адилхан бодолтой ч үуч болно. Надтай адилхан бодолтой байвал аль ойлгох надтай бас нэгдээд үүнийг бас цаашаагаа найз нөхдөдөө бас үргэлж ярьж хэлж байгаарай гэж үзэж байна. Тэнгүүт одоо нөгөө нэг тэр хүмүүс чинь хаанаас мэдээлэл авч ийнэ вэ гэхээр одоо манай нийгмийн асуудал бол болохгүй байна гэж яриад байна шүү дээ. А тэр мэдээлэл аваад тарих нь одоо юугаар цэнгэлэгдэт байх гэхээр нөгөө нэг нийгмийг одоо бохирдуулж байгаа хүмүүс байна л да. Тэр хүмүүс нь худлаа байна. Худлаа мэдээлэл өгч байна. Худлаа нөгөө нэг хүний тархийг угааж байна. Худлаа хүний тархийг цэнгэлж байна. Тийм ээ. Ингээд ирэхэр чинь ерөөсөө бүх юм оронгороо эргэл ингээл нэг худал хурангаар дүрслэл ертөнц цолоод байна л да. Тэгэхээр чинь одоо хүн өнөөдөр Монголд байгаа хүмүүс юун сэтгэл ханамжтай амьдрах уу? Өнөөдөр нэг нэгэн рүү хараад чинсэлтлээсээ нэмсгэлж чадгаа байсан цаг болсон байна шүү дээ. Тийм ээ. А тэрнээс биш бид яг үнийг хэлэхэд Монголоос доогуур эдийн засгийн одоо уралдаанд орсон улсууд байна. Хэрэгээрээ амьдраад болоод байгаа улсууд байна. А яг Монголтой эдийн засгаараа одоо зэрэгцгүүд улсад ядуу буурай орнд очиад үзэхэд бид нар хизээч ланд 200 өндөр 200 сая долларын үнэтэй машин өндөггүй л хэвгүй. Бага багаар л гэж хэвгүй. Тийм ээ. Тийм биз дээ. Тийм шүү дээ. Тэрүүгээр айгу кайфта. Тэгэхээр чи өөрсөнд нь ч амар нийгмийнхаа бусад хүмүүстэй ч гэсэн нөлөөлөхгүй байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр нөгөө нэг кайф авч байгаа тэр цэг нь хэтэрхий өндөр байна. Тэр чинь айгу худлаа олчих жоох байхгүй. Өнөөдөр амьдралын одоо тийм зүйлээс одоо тий. Одоо Европ тол жишээлбэл одоо баян хүмүүс байна шүү дээ. Жинхэнэ баян хүмүүс байна шүү дээ. Тий. Одоо тэр тийм хүмүүсийн одоо жишгээр амьдрахыг мөрөөдсөн 500 сая төгрөгийн цалинтай ажилтан гэдэг бол байж олноггүй зүйл байхгүй. Өөрийнхөө байгаа зүйл, байгаагаараа л байгаа л байгаа зүйлдээ сэтгэл ханамжтай байх юм бол энэ амьдрал чинь заавал тийм байх ч албагүй л байхгүй яг үнэ хэлэхэд. За би энэ тал дээр болстой санаа нээлж гээ, санал нээлж гээ. Үзэж байгаас олон хүмүүс бас энэ талаар санал нээлж байгаа хүмүүс байх. Гэхдээ бас нэг зүйлийг сануулад хэлгээд хүн болгоны сэтгэлгээ өөр. А өнөөдрийн нэвтрүүлэг болохоор яг энэ зүйлийг та таавал хүлээж ав, тань зориулж хэлж гээ гэсэн бол биш. Зүгээр бид хоёр хүний ингээм зүйл яригдчихээн. Үзэл бодол одоо. Тэгэхээр үзэж байгаа хүмүүс заавал та бүхэн энийг бол өөртөө ингээд хүн дээр хүлээж авах бол шаардлагагүй. Хүн болгоны үзэл бодол өөр байгаа. За тэгээд ингээд цаашаа ярих юм бол ярих зүйл бол
бас маш их. Тэгээд маш олон хүмүүсээс бид нар мессеж авдаг байгаа. Тэгээд мессежэн дээр болохоор их хөвчлэн ингээд ер нь гадаадад за энийг болохоор хүмүүс нэг буруугаар ойлгохгүй байх гэж бодож байна. Гадагшаа сургууль соёлд одоо сурж байгаа гадаадад амьдарч байгаа хүмүүс арай зоригтой нөгөө дотор нь байхгүй байгаа учраас ингээд хэлж ярь чаддаг гэж хүмүүс хөвчлэн битсэн байт юм байлээ. Тэгээд ингээд өргөжлүүлээд энэ нэвтрүүлгээ байнга хэгээрээ олон хүмүүсээс олон өөр үзэл бодлыг сонсож ингээд олон зүйлийг сурмаар байна гэсэн бас зөв тал хүмүүс үзэгчд байдаг. Байнга үздэг үзэгчдээ бас давхар баярлаа гэж хэлээ. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийг бас цааш нь маш сайн шеэрлэж түгээж өгөөрэй. Тэгээд олон залуучууд бас үзэх хэрэгтэй. Үзээсээ мэдээж өөртөө заавал ингээд тулгаагүй ч гэсэн бас бодож тунгаах хэрэгтэй байх гэж бодож байна. За тэгээд ер нь бол нэвтрүүлэгт орсон хүмүүс болгоноос нэг асуултыг заавал асууж байгаа. Амжиад асууж байгаа. Тий. Тэр асуулт нь болохоор бид нар одоо ингээд биеэрээ байж чадахгүй ч гэсэн эх орондоо өөрөө одоо дүлгөн санджаж ав яаж хувь нэмрээ оруулах чадах болоо? Юу гэж боддөг вэ? Яг хоо айгуу том асуулт асуучлаа. Тэ хов нэмрийг бол мэдээж би яах гэж сурч байгаа гадаад тийм үсттэй. Өнөөдөр би юуны төлөө сурч байгаа? Надтай адилхан гадаадад сурч байгаа мянган мянган оюутнууд би. А тэр болгоо оюутнууд юуны төлөө сурч байгаа? Яах гэж сурч байгаа? Яах гэж Монголд олсон эцэг эхийнхээ Монголынхаа баялагийг тийм ээ? Одоо Монголоос гарч байгаа 100 төрөгч гэсэн Монголын баялаг шүү дээ. Тэр баялагийг яах гэж гадны их сургуульд аваачиж тэр төлбөрийг өгөөд байгаа юм. Тийм ээ? Энийг л ойлгох хэрэгтэй. Аа залуучууд маань яг гоо энэ асуултын бас ташрамд тийм ээ. Ташрамд энэ ташрамд бас залуучуудад бас нэг зүйл бас хэлье гэж үзэж байна. Төрөөс хойш айгүй олон негатив юм ярьчлаа. Уучлаарай. Болон позитив юм ярих хэвээр. Гэхдээ яг гоо амдрал юм чинь. Алиалын л яриад явах зүгээр. Тийм учраас гадаадд сурж байгаа мянган мянган залуучуудтай бас хандаж хэлье тийм ээ. Аа тэгээ Монголд байгаа Монголд сурж байгаа залуучууд. За их сургуульд сурж байгаа ч бай, сураа төгссөн ч бай, сурахгүй ч байгаа. Амьдралын арга ирийн бололцоогоос болоод сурахгүй ч байгаа тийм үү? Сурахгүй ч байгаа оюутнууд залуучууд би. А тэр болгон тэр хүмүүст би юу гэж хандаж хэлэх вэ гэхээр яг оюутнуудтай жишээлбэл юуны төлөө сурж байгаа, юуны төлөө мөнгө өрөөд байгаа гэдгийг хамгийн түрүүнд өөрөөсөө асууж үзээрэй. Дипломны төлөө юм уу? Эсвэл би гэдэг хүн өнөөдөр Монгол улстай очиод би хэрэгтэй хүн болох хэрэгтэй юм уу? Тийм ээ. Өнөөдөр та Harvard-ийн сургуулийн диплом Монголд авчраад үзүүлэхэд таныг хаач вэсэн уухантаас авна шүү дээ ажилд. Аа тэгтэл та өнөөдөр дипломоор ч дүгнэхдэг үү? Таны ур чадвараар дүгнэхдэг үү гэдэг айгуу том асуудал юм байна гэж байгаа юм. Тийм биз? Тэгэхээр дүнгийн төлөө сурж гин үү эсвэл одоо өөрийнхөө төлөө юу гэдэг айгуу том асуудал байна. Тэгэхээр энэ асуултыг өөрөөсөө нэг тавиарай. Тэгээд энэ асуудлыг айгуу их дотроо тунгааж, эргцүүлж бодоорой тийм ээ. Гадаадад сурсан тийм ээ. Ер нь гадаадад ч бай, Монголд ч бай хүмүүс нэг тийм ойлголт өгдөг шүү дээ. Гадаадд л очих юм бол өөртөө сайхан амьдрах юм өөртөө бүх юм сайхан. Үгүй ээ, энэ бол үгүй. Гадаадад бүр 2 3 дахин 4 дахин хэцүү байдгийн хариуцлагад бид нар үүрдгийн тийм ээ. Монголд байгаа хүмүүс аль болох аль бүр дааш бүр жаргалтай байгаа тийм үү. Хариуцлага хамаагүй бага байгаа. Тийм учраас өнөөдөр бид нар өөрийнхөө тухай бодох хэрэгтэй гэдэг асуудал байна. Өөрийнхөө тухай одоо бодох хэрэгтэй. Би юуны төлөө сурч байгаа, юуны төлөө амьдарч байгаа. Тэгвэл өнөөдөр хаана байгаа нь юусоо хамаа байхгүйгээр өөрийгөө олно гэдэг хамгийн том асуудал. Залуучууд. Өөрөө өөрийгөө олох асуудал. Тэгэхгүй бол өнөөдөр та 80 2 3 дэх сургалт өгсөн ч бай, өөрөө өөрийгөө олоогүй цагт эх орондоо очиод та тийм ээ? Одоо өөрөө өөрийгөө олоогүй хүн эх орондоо очиод улсад ажиллая. Төрд ажиллая. Тэр хүн бол төрийн мөнгнөөс л авнаа.
Тэр хүн бол нөгөө л нөгөө нэг мөнгө нуусан тийм л одоо олигарх болж хуурна. Тэ мэ? Яг тэр өөр өөригөө олоогүй. Яг тэр хувийнхаа ашиг л бодчих юм гэсэн үг шүү дээ. Өөр өөригөө олсон хүн бол би юуны төлөө амьдарч байгаа? Би юуны төлөө сурч байгаа? Би их орныхоо төлөө сураад байгаа мó? Өөрийнхөө төлөө сураад байгаа мó? А тэр ялгаа гаргачихсан байдаг хүн байдаг байхгүй. А тэгэхээр өөрийгөө олсон хүн гэдэг л их орныхоо хөгжилд хувь нэмэр оруулж чаднаа. Өөрийгөө олсон хүн тийм ээ. Өөрийгөө олоод бага болон одоо процессыг үнэнгээр хараад бага бодит нийгмийг үнэнгээр хараад тэр үнэнгээр харж чадж байгаа хүнээс одоо эрүүл ухаан гарна гэдэг л хэлмээр. Эрүүл ухаан гарснаар тийм ээ. Эрүүл ухаан гарснаар тэр улсын чинь хөгжил хөгжихгүй хөгжихгүй гэдэг асуудал одоо нэг яригдсан шүү дээ. Тэрнээс биш. Дипломд найдаж бас болохгүй л дээ. Дипломоос цааталт нь хэн гэдэг хүн байна? Чи юу хийсэн? Чи юу хийц? Юу сурсан? Тэр тухай хүнийгээ судлах хэрэгтэй асуудал гэж хэлмээр. Тэр эргээд асуудалт руугаа оръё. Би мэдээж сурч боловсрч байна. Одоо би мастрын зэрэг хамгаалж байна. Энэ жил одоо төгссөн тийм ээ. Наа төгсөөд би мэрэгчлэрээ шууд очиод би Монголд очих гэж хэлэхгүй. Аа 1 2 жил 3 жил 4 жил ажиллана. Яг тэгэхээр би энд сурсан юм аа. Өшөө би цаашаагаа бүр өөртөө бүр суулгаж өгөх хэрэгтэй асуудал байхгүй. Туршлагатж байгаа бицнаар. Тэглэв яах вэ? Аа тэгснийхаа дараа туршлагатай үн чинь Монголд юу хийх вэ гэдгээ ямар салбарт юу хийх вэ гэдгээ мэдэн штэ. Туршлаг аягүй чухал. Туршлахгүй юм юу ч чадахгүй. Туршлахгүй зүгээр өө би шин болсон учраас би бол боловсралтай залуу болсон учраас та миний дипломыг хар. Надад Харвардын диплом байна те. Одоо юу гэдэг яг оо бас та уурш. Яг оо. Тийм бас нэг талаас бас тийм те. Ямар туршлахгүй хүн байвал тийм үү. За өстой очлаа. За би яриа тасчих. Тэгээд тийм учраас хуу хүн одоо дипломны цаана хин бэ гэдгийг одоо судлах хэрэгтэй. Тийм учраас бид нар бас залуу хүмүүс туршлагыг бас хоримтлуулах хэрэгтэй гэж хэлмээр байна. Тэгээд туршлага хоримтлуулаад хэдэн жилийн дараа бас та бүхэн эргээд бас уулзах юм билүү тийм ээ. Бас нэвтрүүлгээр шүү дээ тийм ээ. Европт байгаа хүмүүс та бүхэн бол уулзах л баг. Гэхдээ яг нэвтрүүлгээр ингээд эргээд уулзах, уулзаж магадгүй. Яг би туршлагатай болсон хүний өнөөдөр би нэг ярьж ингээд ярьж магадгүй. Аа 5 жилийн дараа би бас нэг өөр мэрэн шүү дээ. Аа тэр цагт би юу хийх ёстойгоо бас мэдэх ёстой хаа гэж бодож байна. Тийм мэддэг болцсон байх хаа гэж бодож байна. Одоогор бол одоо маш алсын зорилго байгаа хэдий ч миний хийх ёстой зүйл бол яг одоо тодорхой өнөөдөр бол миний хувьд тодорхой байна л да. Энд хийх зүйл маань байна. А Монголд юу хийх ёстой вэ гэхээр айгүй алсын болчиход байна л да. Тийм аяах уу? Уучлаарай би нөгөө. За уучлаарай. Ёстой уучлаарай. Би нөгөө нэвтрүүлгийн дараа ажилтаа гэсэн байхгүй юу? Тэгээ одоо нөгөө ажлын минь цаг нэлээд төгсөн. Тэгээд ёстой уучлаарай бас үзэгчдээсээ уучлал хүсье. Би яг одоо ажилтаа байгаа учраас ажилдаа явахгүй болохоо уучлаа. Тэгээд өнөөдөр ярилцсан цаг гаргаад оролцсон танд маш баярлалаа. За танд ч гэсэн бас тий. Цаг гаргаж бас өнөөдөр ажилласаа хоцроо хоцсон намаа бас. Урьж оролцуулаад ингээд бас цаг гаргаж байгаад их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд танд ч гэсэн бас дахиад бас ярилцах шанс боломжоос гарнаа гэж би бодож байна. Тийм замын үзүү урт тийм учраас та бүхээр бас эргээд тухтаа бас уулзах цаг бас гарна гэж бодож байна. Тэгээд тийм эргээд одоо ингээд та бүхээр ярилцах хугацаа бас ингээд дуусах юм тийм үү? Ингээд дуусах юм тий. Тэгээд цаг зав гаргасан маш баярлаа. Тэгээд за баярлалаа. Аха. Би түүхэн онлайнаар таны одоо Facebook хаягийг доор коментэр тавьчих. Тэгээд болох уу? Facebook хаягийн доор комментэр тавьчих. Тэгээд бас мэрэгжлийн дагуу холбогдох хүсэлтэй хүмүүс бас холбогдоод лавлах зүйлийг давлуул манай санджааж ав нээлттэй хариулна гэсэн байгаа тий. Боломжтой болно. Цаг даваарай тий. Мэдээж яг хаа ажлын мэдээж ажилтаа бол яг тухайн үед яг шууд хариу өгч чадахгүй. Тэгээд яг завгүй явах юм бол бичээд үлдээчихээрэй тий. Тэгээд яг дагуу завтай болж байгаа хариулаад боломжтой болно. За тэгвэл өнөөдөр бидний урилгыг бүлээн авч алтан цагаа бидэрт зориулсан маш баярлалаа. Тэгээд өөрийн чинь ярьсан зүйлээс олон залуучуудаас ухаж ойлгож бас урмыг авсан байх гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр маш их зүйл үнэтэй зүйлийг ярьсан шүү гэдэг бас дахин тахиллаа. Дээрээс нь бас та Монголын маань маш олон монголчуудын маань
бахархал бас нэг залуу шүү. Гадаадад энэ сайхан боломж үү талхыг нээсэн. Тэгээд гадаадад бас Монгол энэ үндэсний урлаг, хөгжим, дээрээс нь бүр түүх соёлыг бас энэ суралцах боломжийг нээсэн маш баярлаа. Тэгээд уучлаарай ингэ нэвтрүүлгийн хүргээд өндөрлөө. За, баяр та. Их баярлаа, баярлаа. За. За, баярлаа. За ингээд үзэгчдээс асуулт төсөө. Тэгээ маргааш өдрийн юуны Монголын оройн 9 цагаас манай нэвтрүүлэг байгаа. Энэ нэвтрүүлгээр болохоор Монголоос оролцох нэг залуу байгаа. Тэр залуу нь болохоор Монголын манай шинэ үеийн төлөөлөл бас нэг залуу оролцсон. Тэгээд Монгол дархлаа гэсэн төслийг санаачилсан залуу оролцож байгаа. Тэгээд тэр тухай маргааш та Монголын оройн 9 цагаас хүлээ авч үзээрэй. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж гээд баяртай.